Tingring Hayaro. Negative Hissik. Old Osni Arm. Тунгалаг цэнхэр гол эргэн халин урсан. Шүн дөлөр шивэрсэн цэнхэр бороо өөрөөр татарч. Өдөртөө сэрүүхэн үл мэдэг салхитай. Бөөм бөөн цагаан үл тэрүүхэндээ торолзон. Аргамжаатай юм шиг өнчгөн тунж таатай. Хаврын ихэн сараас эхлэн хур хүсэмжилсэн хүмүүс Тэнгэр хангай ингэж ээл бойноо харамгүй хайрлж байгаа талархаж. Ээ, баян хангай минь гэж залбран сүү цайны дээжээ өглөө өдөршгүй өргөн. Хүн зоны сэтгэлийн илчгэр л адил. Ээл дулаанар нам дүүхэн ээн. Цэцэг ногоо дэлгэрч уул ус өнг нэмэн зохирсан ийм нэгэн сайхан цагаар замбал Тэнгэрийн хаяа руу яваад удтал эргэж ирээгүй ханийхан араас явхолж. Өмнөнийхо Ер нь яваад ирхэн зүв бахад. Ээж нь удаан бодлоо. Бүсгүй амтныг элдэв таамгар буруутгад суухаар. Очоод юу болоод гэр орондон эргэж ирч чадахгүй болсныг нь мэдээд ирсэн дээр үздээ. Ухаантай сэтгэл сайтай хүн юмс. Харин тийм ээ ээж минь. Мөн чиг хүлээлээд. Сураг чалга, бараа чалга. Хачи юм да. Намаа гэдэг юм аа гэхэд хүүгээ сандгүй байх та. Миний хөө анхнаасаа л тэр хол тэнгэрийн хаяанаас таньж мэдхгүй хүний өр дагуулад ирэхтэй. Юу бодож байсан хүн бэ? Хани жилээгээ дагуулад ирэхдээ нэрнээс нь өөр юм мэдэхгүй байдг нь юу вэ? Ийм юм болно гэж яаж мэдхэв дээ ээж минь? Надаас юуж битгий асуу? Аав ээж ахトゥ гэх юм надад байхгүй. Ер нь чи намайг загнаас төрсөн гэдэл бодчих гээд байсан. Ер нь тэгээд заг гэж юу ч байдгийн модл гэж сонссноос барааг нь харж байсан гээ. Оо, аав Та намайг яагаад орхиод ирсэн бэ? Би таныг сургууль дээр хайгаад багш нарын өрөөгөр орсон. Тэгээд таны өрөөнд сууж агаад ам цангаад хүрээд ирлээ. Ивид ээ миний мөхө. Миний мө бүч. Аавагаа хайгаад тэнд сууж байхаар дэмит ихтгэл хүрээд ирэхгүй дээ. Харин тийм ээ. Тэгтгэлөөж. Алуу. Алуу хүйтэн харам залвлаах. За. Эмээ носог сайхан гамбар хайрсан. Өөрмн наагаад ид. Тэгэд миний хүү хитэн борцнуудыг дептэж. За тийм. Өдөр чинь эртхэн хоол хийя. Эмээ нор аршаан дэвэн шүү дээ. Оо нэр тийш дээ. Миний хүү хамт ябал даалгавраа хийж амжихгүй болчих юм болов аа. Аа хүн саяхан ирсэн. Миний хүүгийн хичээл тарах болоогүй байсан шүү дээ. Аа.
та ээжийг хөөгөө жоолсон юм уу? Ээ бурхан минь, хэн тэгж байна? Орнаа багш өнөөдөр намайг даалгавраа дутуу хийсэн гэж загнаад, тэгээд автагаа нийлж эхийгээ хөөж оолчхад юу ч олоогүй ч их цан гаргаад хичээл номог хийхгүй гэж ангийн хүүхдүүдийн дунд хэлсэн. Бүх хүүхд над руу хараад ямар муухай байлаа яах вэ? Хөөе аав нь яалаа гэж ээж нь хөөхөвдөө. Миний хүү мэдчихэл байгаа шүү дээ. Ээж нь нутгаа санаад яваад өгсөн байхгүй. Одоо удахгүй ирнэ за. Аав нь очиод ээжийн дагуулад ирнэ. Миний хүү битгий ойлал та. Ир хүн чинь төвчээртэй байдаг аахгүй юу? Миний хүү ойлаад яах вэ? Багш нь буруу зөрүү ойлгосон байлгүй дээ. Ээж нь нутгаа санаад л яваад өгсөн юм шүү дээ. Одоохон хүрээд ирнэ. Ийм сайхан хавар болж байхад ирэлгүй яах вэ? Өндөр өндөр цэнхэр улсын дундуур мөнгөн утас шиг жирэлзэн алсын алсад мэлмэрэн урсан хөх голтой уул усны оронд саруул мантхыг дагаж ирээд 10 жил болжээ. Бургас модон дунд баг зэрэг элсэн тоормын захад овоо дөрүн том талбайд төрөл бүрийн ногоо тарж хангай газрынхны нүдийг бүлтийлгэж чихийг дэлдийлгсэн ажилсаг чамбай тэр усгүй дууцоотой санаал нэг гунхтай. Үүр гэгэрхээс эхлээд үдэш орой болтол бор бөгс хэлгүй идээ цагаа борлуулж орсон гарсныг дайлж цайлд суудаг хадам ижийнхэн сэтгэлд явд сав нээцэж их үр хоёр адил ижилтэн дасчээ. Өгөөмөргүй урднасандаа ээж үр хоёр байснаас зайлахгүй дэгээ гэж бэрэн хайрлна. Ганц өргөмөл хүүн хаа байсан тэнгэрийн хаяанаас ийм сайхан бүсгүйг эхнэрэн болгондаа уулж ирээд өөлөх юмгүй сайхан амьдарч байгаа нь урд насны ёроол буян гэж өгөөмөргүй талархан боддог байлаа. Хоёрдугаар хэсэг. Газрын мохорт. За хөө чамаг чинь харахгүй өнгөрөх төглөө шүү дээ. Энэ зууралцсан их будангаас болоод л тэр. Харин тийм ээ. Ээ энэ зуны энэ хөх будан даанч яавдаа гэмээр байна да. Өдөр шөнөгөл газраас зууралдаад тэнгэр тулд татсан их захгүй өргөн хөшигч юм шиг зай завсаргүй босгосон баган жимшгэл байна. Харин тийм ээ. За та сайн явж гин үү? Сайн сайн. Сайн явж байна. Ингэхэд газрын мохорт эзгүй хэрийн зам дээр юу хийж яваа хөөхтвэ чи? Аа, би юу? Бөөнд ирсний адаг гэдэг газрыг л зорж явна да. Бөөнд ирсний адаг аа? Гэхдээ тийш ямар хэрэгэр явж байгаа вэ? Тэр хавьд айл хунар зусаад байдгүй санагдах юм. За одоо тэгээд ч хэтэрхий зилүүд газар да. Тийм үү? Гэхдээ та сая зилүүд газар гэсэн үү? Тийм ээ. Тунч зилүүд газар.
Олон жилийн өмнө л айл амт нь нутгалдаг байсан болтой юм билээ. Харин эцгүй болоод хэр уцныг нь ёстой мэдэхгүй. Гэхдээ сони юм да. Эхнэр маань тэндэл байгаа сургатай. Юу? Эхнэрээ? Одоо чиний юу да? Гэхдээ тийм ээ. Миний эхнэр. Бүхүүм нь чи юу л яриад байна да? Ээ бурхан минь. Эцгүйхээр ямар амтантай таарах нь энэ вэ? Цэл залуу жахаан хүүхэд эхнэрч гихшиг. Гэхдээ тэгээд бас амьдрч байгаа газар нь өнөөх бөөн дэрсний хатаг шүү. Бурхан минь өршөөж хайрла. Аха. Та айд сандрах хэрэггүй. Би нэг эрэл сурал бухарцсан хүнэл яах учраа болохгүй таамагдүүдийг сургаар явж байгаа маа. Уг нь би энэ нутгийн хөргөн байгаа юм л да. Эхнэр маань нутгаа санаад гэж яваад жил гарсан боллоо. Даанч эргэж ирдгүү. Тэгээд л арга мухарцсандаа араас нь ирсэн нь нэн хэрэг. Гүй золиг гэж чи чинь хэдтэй болоод эхнэр авсан гэж яриад байгаа хүн бэ? Би одоо 27 орч байна. Гүй хэдийдээ тэгээд эхнэр авчихав да? Харин тийм ээ. Дөнгөж оюутан болж хотод ирээд л эхнэртэй ч бас хүүхэдтэй болчихсан. Тэгээд л энэ. Гүй бас хүүхэдтэй? Тийм ээ. Хүү маань одоо 8 настай том залуу бий. Гэмин ойроос ээжигээ санаад болтгүй. Гүй энэ одооны залуусаа гэж. Эхийнхээ өрөөс гараагүй шахан байж илээ. Эхнэр хүүхэд хин да. Гүй манайх ч бас адилхан оо. Хуруу хумсаа хөөглж байж сургуульд явуулна. Өвлийн амралтаараа бас нэг сөөсгөр амтан дагуулад ирнэ. Намран тэгээд улаан элсрэн амтан авчираад орхиод далгуулчихна. Юу ч гэх хэрэгтэй. Эцэг эхийгээ мөнх хэмшгэл санах юм да. Бид хоёр ч бас хүүгээ ээжээрээ өсгүүлсэн л дээ. Гэхдээ ингэхэд миний хүү аль нутгийн хүн блэ? Би баруун нутгийн хүн. Аа, хангай нутгийн хүн юм биз дээ. Аа. Тийм ээ, хангай хангайда уул цармын хүн дээ. За да, хангай нутгийнхан чи таавара зүсдэг жаргалтай улс дөө. Түлээ түлш унд усна бэлэн зэхэний. Манай говийнхан бол амьдралын төлөө тэмцсэн шүү дээ өөрхий. Гэхдээ ингэхэд эхнэр чинь тэгээд хингэж хүм билээ. Саруул гэдэг бүсгүй бие. Та арай таних юм шүү дээ. Гэхдээ хэнийхний хүүхэд гэж байна? Заавал би бас сайн мэдэхгүй яха. Ямар ч байсан овг нь дамднал гэдэг юм. Сайн мэдэхгүй гэн шүү. Эхнэрээ мэддэггүй хэрэг үү? Харин ийм л юм болчлоо. Энэ нутгийн хүн гэж ярьснаас өөр юу ч мэдэхгүй гэхэд болно л доо. Одоо хайгаад очих газар маань тэр мэн байхгүй бол би хаачихаа үнэндээ мэдэхгүй байнаах. Дамдин, дамдин. Нэг их сонсон нэр байх юм. За ёстой бүү мэддээ. Уулан би энэ нутгийн хүргэн л дээ. Сууршаад удаж байгаа. Харин миний мэдхийн дамдин гойх бол 3 хүүтэй. Бүгд л энэ нутгтаа би. Харин дамдин гэж өөр ямар айл байдаг вүлээ? За үчс юу ч байсан харанхуу болохоос өмнө газар дөхөе ойл. Айл хунарч харагдахгүй, мал амтнч таарахгүй. Айхтар зилүүд газар юм аа. Харин тийм ээ. Азар тэнтэй таарлаа шүү. Та ингээд энд ямар ажиллаар явсан юм бэ? Гэ чиний очих гэж яваа тэр бөөн дэрсний адгаас чинь цаашаа говийн дархан заастай газар байдг юм шүү дээ. Тийшээгээ хоол хүнс үргэж явна уу. Би тентхийн жолооч л доо. Сардаа нэг аймаг орж хоол хүнсээ базаадаг. Аа, тийм үү. Би замын унаанд дайгдаад тэгээд ийшээ ойрхон гэхээр налхаад байсан. Сүүлдээ ч айлаа шүү. Бараа нь харагдахгүй уудам талд замнаас өөр нүдэн торох юмгүй. Ус ундч дуус ганцтай болоод ирсэн шүү. Ээ, одооны улс хүмүүтэй болж дээ. Газар мэдхгүй. Хаа хол нутгийн хүнд таамаг тодын юм хэлээд л зам дээр буулгаад орхичил байдаг. Чиич гэж чи юм дөө. Хүний нутагт нэрлээд очих газар өнчин толгой өвгөн бууцч мэдхгүй байж
хээр буугаад үлдчихэл байдаг. Би л өөрөө нэг их таньдаг газар яваа хүн шиг ойрхон гэхээр нь буугаад үлдсэн л дээ. Юу ачиж яваа юм бүүмэд хоёр машин ханиндаа хил гарн чухал бараатай гээд л явж байна лээ. Нэг нь хотын машин байсан шүү. Энэ нутагт нууц юм их баг оо. Сүүлийн үед ийм болчиход байгаа. Онгон дагшин энэ газар шарааг ухад сэндийлээд юу ч юм болдог болтой. Гэхдээ тэгээ түүнийгээ сэмхэн зөгөөд хил гаргадаг улс байдаг л гэлцхийн. Тэгээд бас тэр хятадууд нь Монгол нутгийн энгийн нэг хар шарааг хүртэл үн цэнтэй юм хийчихдэг элдвтэй улс юмснуу да. За тэгээд л зөөгөөд л нуугаад л ханьцун дотроо наймаалцаад л байх юм. Гэхдээ за тэгээд бүр нэг сони юм хятад малчид Монголоосоо олон болох юмстай шүү. Хятад малчид аа. Тийм ээ, хятад малчид. Тэгээд бүр хэдэн 100,000 малтай малчид гээд байгаа шүү. Ямар сони юм бэ? Хятад хүн манайд мал малддаг гэж би өстө анх удаа сонсч байна. Хэлээд ивгүй. Тариа тарддаг гэвэл арай л итгэмэрсэн. Гэхдээ чи итгэхгүй байх нь зөв л дөө. Одоо хоёулаа хятад малчны дуугаар гарнаа. Магадгүй чүүчгэр хөлтнүүд эхнэрийн чинь сургийг мэдчихэж байж магад. Гэхдээ ер нь л элдвтэй болш шүү. Ястай сони юм байна. Гэхдээ чи ч бас нэг сонин үзэгдэл болоод явчлаа шүү. Бас бусдын сониг гайхах санаатай. Эхнэрийнхээ тэрнээс өөр юу ч мэдхгүй Монгол хүн гэж байх гэж. Харин тийм ээ. Одоо бодохноо нээрэл тийм байна. Өөрийгөө гайхаад л явж байна шүү ах минь. Хайртай болохоор юу ч анзаарсангүй дээ. Заахо, өнөөх 1000 хожооч нь энэ шүү дээ. Нутгийн сэрмүнийг хөөж хүн амтны хөлөөс дайж нутгалдаг золигнууд байгаа. За, сайхан зусцгааж байна уу? За, сайхан, сайхан зусж байна уу? За, буцаж явна уу да? Тийм ээ, буцаж явна. За, энэ аймгийн төв тийш зуншлага ямархуу байх нь? Бороо орж байх юм уу? За та барагтай дөө. Хойноос үүл буутгал юм хөөцөлдөд байгаа юм шиг байна лээ. Тэгнь. Гэхдээ манай ишээч бүр ганд хянцтай даа. Харин тийм ээ. Энэ олон мал бэлчээр үгүй барагтай болоод л байна шүү. За хөө. Танаа эзэн хөжөө бий юу? Байхгүй. Хил гарахаар явсан. Тэд хоногтөө ирэхгүй л болоо да. Хаа. Буянт малын маань мянган мянгаар нь хураачгаад бас болоогүй. Элдв юм зөөж хормоолдог байх нэ. Чичт юу ярина? Хаан хүртэл чигтэй болсон цаг. Энэ элдв юмд өртөх үедээ чи ингэж аа хідэн мал дагаж бор ходоодоо болгож оо манд бол гайл болно гэхээс над задгаан ам чинчтэй. Ай хөөрхий. Эх нутгаа ингэж чүүчгэр хөлтний боол болгож хэлж яриха өртөл цагдуул суух гэж тэ. Харахтай тал ингэж амдирсэнгүй дээ ах минь. Ман шиг адуу ус хин хүс хүжиг минь мэлхэв дээ. Тийшэл очин шүү дээ. За тэгээд уулуурхай гих нэрээр их нутг газар шорог минь ухаж синдилчээд мал байтха хүн тогтох суух газар руу олцоод байхад яхтай хэдийгээр харь хүний хөрөнгөчгөл хідэн мал дагаж явуу минь бидэнд олдохгүй зол завшаан болцоход байна да. Эзэн хожаач гэл яг мал нь Монгол газар шороо их нутгмын юм даа л гэж сэтгэлээ тайвшруул суух юм да. За тэр чи яах вэ? Хөл толгой нь олдохгүй болсон цагт уу. Гэхдээ танаа энэ гүр чинь өөр айл хондор юусан бэлээ? За тайхгүй дээ. Гэхдээ энэ манай эзний хадмынх хэд хоногос энэ нөхөн Баянбурдын шандад буух сурагтай л байсан да. Гэхдээ тэгэд хадмынх нь хятад айл байх уу тэгэд? Үгүй дээ, Монгол айл. Гэхдээ манай багийн даргаынх л да. Хм, хүнээ баймир. Нохоо толоогч. Та мөн муухай хараатай хүн шүү. Манай хүртэд тантай аймаг яваад ирсэнээс хойш яг тань шиг хараалтай болж нэг л хилдэг болчиход байгаа юм да. Би бүр аргаа варж байж одоо жаахан мартагнаж байгаа. Гэн настаа хүн гэж. Хэц. Юуныг нь хараад байх вэ? Чүүчгэр хөлтнүүд л таарсан үг. За да тэдэндээ бол бараг л ерөөл шахуу юм шүү те. За за. Аха. Ингээд хоёулаа одоо хоноод явна үсттэй. Шүн өрөө болчихлоо. Тэхэс те. Аймгаас ороотож гараагүйсэн бол энэ мөч чүүчгэр хөлтний зарцынд унтахгүй л байлаа хоёулаа. Та ч одоо юу л хийдэв энэ та?
дүүмэн санаа зовтолгүй. Наад адаарааштай үгэн чинь хараал хэлж, хүний муугаар ярьж байж л санаа намардаг муухай хүн байгаа нь. Дургу бол гадаа машинд хонно биз? Миний дүү унтаж амар, ор засаад өгье. Тэгж гиндэхгүй. Чиний чүүчгэр бол чүүн ирээд цаашаа харуулчихул яана. Хаяанд чинь эвтэж байгаад үү цайлган шүү. За хөдлөхүү дээ. Тэгий дээ. Ингээд одоохон уу миний очих газар. Оо гайгүй дээ. Өдрийн хагас яваад өрчгөн. За сайн явцгаарэ. Та дараа сард аймаг явахдаа манайхаар ороод яваарэ. Өрөл бүдэгээ захин шүү. За бодож байж болно. Чүүчгэр өлтийн малыг даахгүй гэвэл аваад л ирнэ. А тэгэхгүй бол тэр чүүчгэр өлтийнхөө будаанаас идэхгүй юу? Цаадах чинь эрэг нөхөлж ухлаад элдв юм дарж нөөцөлсөл байж таарна. За мусо өөдгүй шуналтай шаарнууд. Та нэр муухан хүн шүү. Гэлдүүлээд байлгүй ирээд яваарэ. Эзэн хүлсний хідэн цаасаа өгсөнсөн бол одоо л тань зарчмаар байх юм. Даанч гар дээр юм тавиаг юм л та. Хөө яха? Та арай л хэтрүүлээд байх юм аа. Үгүй юу бүлээ. Хөөрхий аргагүй ирэхэд л малын малж байгаа гэдээ байхт нь. Мэднэ ээ, мэднэ. Гэхдээ л бүр нэг цаанаас аазгаа хөдөлгөөд байдیں۔ Үгүй энэ муусан чүүчгэр өлтнүүд чинь буянт малын маань өсгөж үржүүлж байгаад нэг л өдөр мангас сурсан юм шиг харагдах бараагүй болгоод хил давуулчихсан шүү дээ. А тэгээд л таван цаасны бараа сураг харалгүй утсан хэдэн малчтаасаа малыг нь зүгээр шахам аваад хот руугаа дүүргчихэн. Ёрын залгинууд байна. Гэ сургаар л элдв юм сонсож байснаас арай ч ихтэй түн ингэтлээ малчаад их оронд минь эзэн хүн шиг аяглаад зарц борчуул тойруул сууж байна гэж бодсонгүй шүү. Байнаа байна. Нутагтаа очиод чимээгүүл байсан дээр юм байна шүү. Хүмүүс итгэхгүй. За хүүхэ. Чи чинь тэгээд эхнэрээ олоод авлаа гэхэд буцах санаатай яваа юм биз дээ? Буцалгүй яах вэ ах минь? Ээж минь нялх хүү минь ард үлдсэн. Би чинь багш хүн. Намар хичээл эхлэхээс өмнө буцсан шүү дээ. За багш гоо минь та арай л гинэн байна дөө. Насны хань ан гэдгийг огт мэдэхгүй. Тэгээд алдуул мал шиг сураг тамгаар хайж явдаг. За мал байлаа гэхэд тамга тэмдэг зүс бараатай байхсан. Хачин ч юм дөө. Одооны залуус амьдралд ийм л хөнгөн хүмүүс ханддаг болж. Юун удам судар харах. Харин тийм ээ. Газар газараас цугласан олон оюутан нэг нэгэнтэйгээ танилцаад дагаад дагуулад явахыг алиг тэр гэх үүтэй. Саруул маань өдрийн од шиг цор ганцаараа өнчин хүнл гэж бодож явлаа. Асууж сурч сэтгэлийн зовоогод яах вэ гэж хайрлж байснаас ухаж төнхөж судалж сураглая гэж огт бодож байсангүй л дээ. Хаа. Хачи юм их байх юм да. Асууж сураагүй юм шүү. Гэ муугар бодход л муусай хятадын хүүхдүүд байвал яах вэ? Одооны энэ хүүхнүүд хөгшин залууг бол чүүчгэр өлтнүүдийн эхнэр болоод эрэлли цорилли зүгтүүд цуулаад л эхлэх юм. А ёстой баларсан зөлегнүүд. Хайрын чиг улс орон удам судар Монгол цус минь. За да миний дүү нойромглоод байхаар жаахан унтаад ав дөө. Ой, сэрэрэ миний дүү. Наад хүзүү толгойчийн салхаа шахав байна. Мөн лутнойртой хүнэ чи. Гэхдээ багш хүн чинь адуу шиг сэргэг байдгүй л үү? Харин тийм ээ ах. Жий олдог хийчих. За хөө. Бөөнд ирсний адаг гэдэг чинь тэр тэнд харагдаж байгаа хулангийн жиг шиг хэдэн шавгар толгодыг хэлдэг юм шүү дээ. Тийм үү? Манан татаад л байхаас айл хунар байгаа янз байхгүй. Тэнд чи багахан суурин байдаг гэж үздэй. Байсан, байсан. Харин ойрын хэдэн жилд
амьтан хүн огт байдгүй байсан янзтай байсан гэж би чамд хэлээв үү дээ. Гэхдээ саруулыг тэр суурьнд очно гэж замын машин цууж байсан гэж дэлгүүрийн худалдагч хэлсэн юмсан. Хэц. Сумын төвөө хэдэ авганар юу ч гэж бурж мэднэ. За тэгээд явуулын хүн хаа нэг үзэгдээд өнгөрдөг буйд газрын улс чинь сониуч гэж ихтэйхэн. Элдв юм л ярьцгаадаг хойно. Үзэгдэж харагдаагүй бүсгүй хүнийг бөөнд ирсний адгийн жөтгөр гэгэн цагаан өдрөө ирээд явсан гэж ярьж мэднэ. Гэхдээ та ястай хачин юм ярьдаг хүн юм аа. Чөтгөр байхтай явах үү? Мэдхгүй юм дөө. Хэнийн жөтгөр, хэнийн бурхан, хэнийн Монгол, хэнийн гэдэг айл. Та нэрэ. Ингээд аха. Та намайг хүргэж өгөх үү? Би зам дээр буугаад алхачих уу? Харин ээ. Эсвэл та боломжоор л бол доо. Уг нь тантай таараагүй бол олж ирэхийн аргагүй хол газар юм байна. Газар мэдхгүй замын жолоочноос асууж явган үцгэн хээр үлдээд би юу н яах байсан юм бэ? Азар таны сарда ганц явдаг явдал таарлаа шүү. Харин тийм ээ. Ээж минь нэрэл биелж төрийн сүлд минь өршөөжил байна даа уг нь. Бас төрийн сүлд гэж юу байдгийг мэднэ. Болж байна аа, болж байна. Эхнэрээ таниаг байж болох чи төрийнхөө сүлдийг юу болохыг мэдэж байна гэдэг чинь чухал шүү дээ. Гэхдээ та юу ярина вэ? Ээж минь дандаа төрийн сүлд минь өршөө гэдэг юм. Намаг сая наашаа гарахад бас л тэгж юрээсэн юм чинь. Хайда. Хүний их гэдэг ийм л байдаг. Эхтэй хүн алдахгүй дээ дүүмэн. Гэхдээ гихтэй байна хүмэн. Эх болгон адилгүй шүү дээ. Миний ээжл гэхэд ижилгүй ухаантай хүн байлаа. Даан чи хүүн гэж нэг иймэрхүү амтан өдр хоногийг хэлхэж явна да. За да. Тэгээд чи ухаантай сайхан ээжэс төрсэн хүн хитрхи хайр халамжинд бөмбөрөөд тэр их хайрыг мөнхийн юм шиг санж мунхаглаад өнгөрөөдөг болтой байдаг. Миний ээж сайхан ээж. Та чин сайхан дуулд юм биш үү? Найран дээр бол ёстой янзтай дуулах юм байна да. Дуулнаа, дуулна, дууллгүй яах вэ? Алтан шар замд бол дуулжил байж газар хорон шүү дээ. Харин майр наадам дээр дуулаад байдгүй мөө. Ер нь ахна олон хүн цуглаж наадад цэнгэсэн газар бол их очоод байдгүй. Бүр залуугаас л ийм л байлаа. Гэхдээ мөөхөр хүний явдал байхад. Та их сонин хүн юм аа. Манай аавгаах бас иймэрхүү сонин зантай хүн байсан юм. Сайхан дуулна, сэтгэл нь бол сүү шиг. Бас дэндүү гимээр шудраг шулуухан. Даанч ганц гимн тань шиг адаар зантай. Таныг харахаар яг ахмын санаанд ороод байх юм. Адаар. Гэхдээ нэрэл адаар зантай хүн дээ би. Хөөх юм өгчнэгөө их л зовоосон байх. Ай ай. Мун чих халж байна шүү. Ээ хэлээд ив. Хурдан бороо ороосай. Өдийдч манай нутагт бороо шиж байгаа да. Нутгаасаа гараад хэр утсан хүн бэлээ чи? Бүүр цараа дарсан янзтай. Эхнэрээ хайж яваа ирэх хүн байна да. Зөлгөм дэвчээртэй байгаарэ. Эхнэрээ хайж яваа гэдэл та хитрүүлээд байх юм а. Ямар алга болчихсон биш тээ. Эхнэр ч яхав дагуулад л харих юм чинь. Харин ээж минь ганцаараа үлдсэн. Миний хүүл мундаг том хань болж байгаа бах та. Хэвлүүхэн амтэн би. Аа хөөхи. Ээжигээ санаад тэрүү зөрүүдлээ дааш гаргаад байдаг болоод байгаа юм аа. Ямар өчөртэй хүн болоод нэлхүрээ орхиод сураг алдардаг юм бол тоо. Гэхдээ манай гоё өгнөд барагтай бол аливаа юм чантарч сэтгэл алдраад байхгүй дээ. Өнчин хайлаас чиг өрөвдмөр амтэн даа гэж ээж минь хэлдгийг. Нэрэл миний ханчин тийм л хүн. За мэдхгүй юм да. Төрөл садан ахт үзгүй хүн ингэтлээ удаан энд байгаад баймааргүй юм. Хайны жил үрхүүхтэй бодмоор л юм да. За да тэгээд хачингүүч юм алга дөө. За хөө. Зорсон газар чинь хүрээд ирлээ дээ. Өчи залуу хүн байна. Сайн хардаа. Энэ хэвд айл байхгүй. Манухай шалгав байгаа зү дээ. Гэхдээ харин хөө энийг хардаа. Хэдэн мод тарчихж. Тийм байна. Энэ гэрийн бүр байсан л газар юм шиг байна да. Саяхан суулгасан мод байна. Харин тийм. Гэхдээ миний урд өмнө үзэж байгааг мод байх юм. Бороо орохгүй л энэ янзаараа хатчихмаар юм да. Баргалхатан да. Гэхдээ ингэхэд энэ нөгөө нэг таны яриад байсан газар яг мөн үү? Энэ хавьд
Энд мод тарьчихаар ойрхон хүн амтан байдаг юм уу? Бурхан минь. Чөтгөр мод тарьдаг бол байлтай. Уу айлв яв. Яасан эвгүй зөлөг вэ? Гүг аха. Эн чинь тэгээд нөгөө өнөө газар чи яг мөн үү? За хүмүн зөлөгтөөд байгаарэ. Зөөнсөн ч гэсэн газар орноо бол танилгүй яах вэ? Тэгээд бүр бүүн дэрсний адаг шүү дээ. Хүн байхгүй адгуус таниад дайжаад байдаг газар да. Юу нэ? Та чи одоо юу яриад байгаа юм бэ? Яхаараа энэ газраас яхаараа дайжаад байдаг юм бэ? За та хоёла эртэн хөдлөе. Өчигнүү дээрэ харлаа. Энд хүн амтан байх янз лавалга. Гэхдээ нэгэнт хол газраас зорсон юм очиод үзэг гэсэндэл ахын чамайг энд авчирлаа. Гэхдээ одоо юу хэн байх вэ? Ганц хоёр цаг дахиад л манад хүрнэ. Ахын тавтай, тухтай дуулсан сонсноо ярьж өгье. Алив суучих. Шороо шургаас өмнөхөн хөдлөе. Гэхдээ энэ газар байна. Айл амтан суурчгал юм бол эсвэл аянганд нэргүүлнэ. А эсвэл Эй бурхан минь, гоо ер нь холдож байгаад ярьж өгье. Гурвдугаар хэсэг. Аа, үеийн адил их нутаг. Энэ хорт шунжин л машин дуугарлаа. Гараад харахна. Нуголын доотгар мандал машин суусан бололтой юм даа. Нэгэнт суудсан машины чинь харамгүй шөнөр гарах гэж зүтгээд байхаар гэгээ гарахар болохгүй дээ. Явуул л улс юм байх та. Хай миний хоо. Гүүгээд үнэн үүдээ ортуулад ирдээ. За юм ээ. Тэр машинтай улсыг ирээд цай уу гэж хэлээрэ заа юу. За за. Энэ усан борооноор хөх усан зүлгэн дээр майхан барьчхаад гал хөсгөө сууцгаагаад байдаг Монголын алдсан улсаа да. Эгэл хажууд нь айл байж байх чинь. Эмээ, эхэд нүцгэн гүүгээд ирэх юм уу? Оо, миний барах уу. Тэг тэг. Гүүгээд ир минь хөө. Ийм сайхан зөөлхөн борооноор ч хөл нүцгэн нь л гүйж байдагсан да бидний багад. Оводоо миний мах хөө. Хөл нүцгэн дэгдээд байдаа миний хөө. За юм ээ. Би хамгийн хурдан хөөт тийм ээ. Тийм ээ. Миний хөө ч хамгийн хурдан хөө. Туглана. Асал хурдан гүүгээд байгаа хөөхдтэй. Эхрүүгэн жах утсан туглаж уулын сүүл нь гозоогод мөнч хурдан сонсон да. Тийм ээ. Намайг таны үгэнд сайн ороод Үнэ тоглоо нийлүүлэхгүй байвал аав ээж хоёр минь хурд ирнэ тийм ээ. Дээ цайлуул да. Энэ хүний өр ийм айхтар шүү. Тийм ээ миний хүү. Ийм хөөрхөн хүүгээ санаад удахгүй ирнэ ээж аав хоёр нутгүй хүрээд ирнэ. Тийм ээ. Та худлаа ярддаг болсон юм уу? Ээ бурхан минь. Үгүй чи чинь юу гэж байгаа юм бэ? Та бороо орохоор ээж аав хоёрыг ирнэ гэв үстэй. Оо хөөрхөт. Миний мабарху эмэн ялгаагүй адилхан хүлээгээд л байгаа. Эмээ хүү хоёрыг бурхан хараад аавч хоёрыг нь ирүүлэх байлгүй дээ. Алив бархууг эмэн нэг өндөрлөөтхий. Хөөр хитөөгч. Хөөх, энэ машина ингээд гол дотор хаяад унтж байгаа хүмүүс юм бах та. Бороо ороод гол ихсүүлж урсаад явчих юм байна да. Хайран гоё юм шиг. За байц.
Маханда унтж байгаа жолоочийг яаж сэрэх үү? Би яана, мандах байна. Мандах. Манай эмээ таныг ирж цаа уу гинэ. Хөө. Мандах уу? Ороод ирээ минь. Ах нар айл босч амжаагүй. Аа, за за. За манай мандах. Энэ нэрт усан бронор юу хийж явна да? Бороор сорл байгаа юм байна да. Тэм үү минь хөө? Аха. Та намайг яагаад таниад байгаа? Би таныг огт хараагүй шүү дээ. Таныг хэн гэдэг вэ? Гүй чи ч өөрөө л мандах байна л гэдээсэн биз дээ. Тэгээд л тэр ахыхын нэр Замил. Аа, за за. Аха. Та манад очиж цаав. Таны майхан чи нэвтэрчиж тэр хардаа. Харин тийм ээ. Арай л урсаад явчихалгүй хонлоо. Гадаа ахыхын машин байна уу мөнийхөө? Байна аа, байна. Гэхдээ бороо ороод ивэл урсах баха. Нэрээ та буруу гармаар нь орчихсан байлээ. Жихэн гар нь тэр дээр манай эмээгийн цаана байгаа. Аа, тийм үү. Ах нь харан хөшин яаж мэдхэв дээ? Завэц яаж шүү босдгийн билээ дээ. Хамаг юм маань орчихоч. Чи дагаа дэрн горьг үнэ. Аха, та хаашаа явж байгаа? Нутгаал зорж яваа санаатай. Танаа нутаг хаана үйдгийн? Энэ дил байх шиг байна шүү дээ. Тийм үү. Тэгээ та яагаад голынхоо гармыг мэдхгүй байгаа? Голынхоо гармыг ахна мартчих чи. Яагаад? Гэртээ ирлгүй их удаж. Тэгээд л ахна мартчихгүй юу? Танаа гэр хаана байгаа юм бэ? Аа, сая гуйл байгаа та. Та тийм олон гэвтээм үү? Бараг л тийм дээ. Их л олон гэр минь энд тэнд байх хэвээр. Нугад энэ өвөлжөө буус болгоны тоогоор чулуун гэрэн бариад үлдээж байна гэж нэг удаа ахна энд нутгийг ихээ тод зөвлөсөн юм даа. Гэр орон маань байдгал байгаа да. Дүүмэн чи манай гэрүүдийг хараагүй байж. Хараагүй. Би зун л эмигэндээ ирдгийн. Манай гэр сумын төвдөр байдгийн. Анз. Манай мандах тэгвэл эмээдийн тусалж байгаа сайн хүү байх нь шүү дээ. За, сайн байна уу та? Сайхан зүсэж байна уу? Сайн, сайн байна уу хүүхэ? За, илүү хүмүн. Дээшээ суу. За. Сайхан зөөлөн бор ороод газар дэлхийч нэг амс хийж байна да хүмүн. Сайхан байна. Хуурай салх хүлээгээд л өвс ногоо хатаад цаанаал нэг гам болмоор янзтай байсан юм. Ана ууд нь хавар эртхэндээ ч гайгүй л бороо хортой байсан л да. Энэ саяхан нэг сард л бүр хатаж гүйцэд байлаа. Тийм үү. Цалигдаа нэг үг болдож өхөр холдлоо. Алё, миний хунааш асуу. Орт, цай уугаарай. За. Харин тийм ээ. Сайхан зөөлөн бороо юм байна. Би жаахан бодлоод машина гол суулгачихлаа. Ээ, цалиг гэж хүмүүс тэгэд ер нь хаа хурж байгаа хүмүүс дээ. Айл хажууд ирчихэд хэр хараад байдгны юу вэ? Гэвг нь нутагтаал ирж байгаа маань энэ шүү дээ. Хар нэлхтэн ээжигээ дагаад явсан гинлээ. Энэ миний нутаг юм гэсэн. Одоо нутаг гэхээс өөр юу ч санах юм алга да. Оо, хүүтэй. Гүйхэд чи ч одоо хэнийх нь хөөхдөв дээ? Сэнд сүрэн гэдэг хүнийг та таних болов уу яах вэ? Сураг төдийл явж байна дөө. Аа, маань намайг ганц хоёрхан настай байхад өөд болоод тэгээд ээж минь намайг аваад хот нуусан гэж ярьдсан билээ. Ий бурхан минь. Гэхдээ мэн чи чиний юу яриад байна? Ингээд ээжийг чинь хингэж байх юм? Намжилма? Ий бурхан минь. Гү чи чинь тэгвэл нөгөө цэнт сүрэнгийн хүү байх нэ дээ. Ээ, цайлгаа нэрийн мартаж орхисон байна. Хүүхэ чи чинь
Хэмбэлэ? Замлэн. Аа, тийм л дээ нэр. Ох, хөөх юм дээ. Хүүдэл их содон нэр өгч байсан юм да чавас. Юу гэнэ? Ий? Та миний аавыг хэрэг мэддэг юм уу? Тань хар болох уу та? Тань. Бид чинь айл амир явсан улс байхгүй юу да? Тийм үү? Айл юм нөх нашаад хүүгээ нэг үсэтгэ. За. Гүй за ашиг үү дээ. Төрсөр төрөлдөө гэж би чинь аав ээжигээ таньдаг айл хүрээд ирдэг байн шүү дээ. Та арэ өгөөмөрхөө биш биз? Гү тэглгүй яах вэ тийм хүмүн? Гүй тэгэхэр чи чинь манахыг мэддэг хүн байх нэ? Аав маань их ухаантай хүн байж өдрийн тэмдэглэлийн бүр өнгөрсөн хойно нь олоод аавыгаа ямар хүн байсныг мэдлээ. Эндээс нүхтэл ээж цайныхаа авдарт хитэн ном аавын бичиг дансыг хийгээд явсан юм билээ. Очоод өндөр өвгийн амбарт хураасан байж л дээ. Ноднын тэгэт хашааны газар нь газарт орж орон сууц барих болоод хуучин амбарын зөөж байтал өнөөх цайны авдартай хитэн ном олдоо. Тэрэн дотор аавын минь өдрийн тэмдэглэлүүд бүр оноор байсныг яанах вэ? Тийм үү? Тэр цагаас хойш л бодод сансаар яваад ирлээ дээ. Ухаста. Гэтэ юу л бичээд байдаг байсан юм хөөхи. Ямар л бичээд суугаа харагддаг байж үлээ. Та манай хоёр ч гол дуул айлсаж явдаг байсан уусууд л да. Харин тийм ээ. Тэр тэмдэглүүд таны тухай их өтсөн байлээ. Таны бүр сахиулсан тэнгэр шиг л магтсан байсан шүү. Хөөхи дөө. Оо би анх удаа л энэ утагт ирж байна. Аав тайминь адил их нутаг минь болохоор ямар илэг дотно байдгийг урд шинэ би усан бороонд байхын тоногтоо л мэдэрлээ. Сэтгэл халууд өгөөд аавтайгаа уулзсан юм шиг санагдлаа да. Сайх юм аа. Ийм сайхан нутагтайгаа өдий болтол мэдээгүй л явдаг. Аав маань тэр тэмдэглэлийг бичиж үлдээгээгүй бол би ч сохор хар шиг л амьдрсаар нэг насыг барах байлаа да. Өнөөдөр чинь яасан сайхан өдөр вэ? Миний хүү ханаан дагуулад ирэх гээд л юм сайхан байна даа гэж бодож байсан. Тэгтэл хүү миний ирээгүй чиглээ. Үгүй эмээ минь та яваа. Хүүт нь ирэх байлгүй дээ. Отоол цаг тавирч улс амтэн амарч эхэлж байгаа шүү дээ. Тийм дээ тийм үү. Хүү миний ирнэ. Ирнэ. Шин цалиг холоос хөөхд ирж байхад ойлаад алив эмээн хэдэн үнэгэ шовтраад ороод ирье. Нөгөө мөдэггүй бор хүмүн зэл сахад бороон түр нарчхалаа. Дэрэгдэн байхгүй бол хөхүүлчих гээд байдгийм аа энэ хэдэн үнэ чинь. Хичнээ оны өмнө байхгүй боллоод үртэй хүн сайх юм аа. Хүн хүрээд ирлээ. Хоёрт яг л аав шүү. Мөн ч сайхан хүн байсан да. Санаа минь нэг амарлаа. Одоо хоёр хүүхдээ уулзуулж нэг ихэн алтан хөвлийгээс цууж төрсөн ахтус гэдгийг хэлэх цаг нэрч. Хитгэн айтай. Эхтэн тэрүүлээд явсан хүүхэд ингээд гинтхэн ороод ирдэг байх гэж. Хаан яваг энэ мэдгсэн атай мөн чиг сурсан да. Гүр ингээд хүрээд ирдэг байх гэж хөөрхий. Ахан ойж байсан бол сэтгэл мэнэ төвтөх байсан юмс.
дөрөвдүгээр хэсэг. Залруулж болдоггүй ховит тавилан. За миний хөө. Аав энэ чинь төрсэн газар. Үнд сайхан газар да. Эртхэн яваад ир миний хөө. Мандах хамт явна гинэ. Уусгал татруу. Айтайхан сайхан байх шиг байна шүү. Энэ манай явах гол чинь байна. Таниж мэдхгүй хүн харахад нэг бага халга гол харагддаг юм. Гүйрлээд ирэхээрээ бурхан бүр мөрөнгийн дайтай гол болно гэж. Би ер нь энэ хөх голынхаа юу ярдгийг юун тухай боддгийг варгал гадарлан даа хатарлан. Та шарахгүй л аавын минь битсэн шиг бурхны дайтай хүү юм аа. Таныг гол устай ярддаг бодлого хүслийн сонсдог гэхэд би л итгэнэ. Хөрхидөө. За миний хүү яваа тэр. Сүү сайлаа сайн өргөөд, мөргөөд залбираад ирээрээ. За. Эртхэн буцаж ирэхгүй бол энэ оройдоо ер нь бороо орж магадгүй л байна да. Эмээ! Та туглаан нийлүүлчвээ! Эмээ, бид хоёр яваад ирлээ. Замлаа хуйлаад би аргадах гээд бөөл юм боллоо. Эрэгтэй хүн байж огтуучиг уйлаад л инээдтэй юм болсон. Манай мандах юугаач ойлгох вэ? Аавынхаа төрсэн газар очих сайхан ч даанч харамсалтай байлаа. Аавыг огт мэдэхгүй хүн шүү дээ би чинь. Аав маань энэ төрсэн гэж бодхоос л нулимс асгараад байх юм. Насаар хамт байж байгаад гинт аавгүй болчихсон юм шиг санагдаж байна. Өнөр нь өнөртөж, инээд нь хүртэл сонсогдох шиг. Миний хүү гээд мөрөн дээрээ өргөөд инхрийлэн тэмрэх шиг л санагдсан да. Эвитэй хөрхи. Ээж аавыг орлогод үлддэг юм чинь хор бод ганцхан шүү дээ. Төрсөн нутгал ийм ачлалтай байдаг. Тийм болохоор хөгшин надаар хэлмэлэх юу аа? Матер болгон хүнд заяадаггүй сайхан хүний үрдээ чивэл. Тийм ээ. Орооцсон ч гэсэн ухаар санах юм их л байна. Энэ сайхан нутгийн төлөө аавынхаа адил уул усныхаа төлөө ихийг хийж чадахгүй ч хүн шиг сайхан амьдрий өр хөөхтэй сайхан өсгөйл гэж бодож байна да. Нэ машин ирж байна. Ээж аа хоёр ирж байгаа юм болов уу? Хой манта! Манта! Миний хүү машины урдаас гүйж яах нь вэ? Голын эхэд айл зөндөө байгаа тэдний дэл ирж байгаа ус байлгүй дээ. Үгүй. Энэ хүүхэд өөр эцэг ихэн хүлээгээд хэцүүдлээ шүү. Үгүй. Яачсан улас гэхээр энэ араараасаа яваад алга болчихдаг байна эд нар ч гэдэг. Тийм ээ? Өөв. Хүү чинь хэзээ явсан? Хот руу. Айл хавар явсан хүмүн. Сургууль тараад л явсан. Сар гарan болчглоо сург байдгүй. Эмээ харда аав ирчихлээ. Би танд хэлсэн биз дээ. Би аавыгаа ирж байна гэж зүудэлсэн. Үнэн байгаа ч дээ. Йоо видео миний мөхөө. За л хөөхтүүдээ гэрт орж цай ууцгаа. За, миний хүү чинь жаахан ядраа юу да? Яасан бэ миний хүү? Ээж минь дээ. Аа. Юм юм л боллоо. Их ч явлаа та. Оо, манайх зочинтай байгаа маа да. Тийм ээ. Би суман дээрээс сонслоо. Урилгахгүй зочин болж ирчихээд л амралтанд ирсэн юм шиг дайлуул сайлуулаад л
Харин азар аав ээжигээ таньдаг айлд ирээд гэртээ ирсэн юм шиг сайхан байна оо. Таныг хүлээсэн хөгшин залуу хоёр хүний нар гарлаа та. Ястай, ястай. Нар гарлаа хүмүн. Гэнэт миний хөө. Ну саруулыг аваад ирнэ гэсэн чинь яв. Араас ч ирэх юм уу? Мантха. А. Аав ихө туглаа хар. За. Алуу эмигээсээ чихэр аваад гадаа тоглож бай заяа. За аваа. Ээж. Ойрд даралт чинь гайгүй үсттэй. Эмээ ууж байгаа юм. Ууж байгаа өмнөхөө. Энэ нэг нь буянтай хүүхэд ирээд. Хүүгийн чинь эртэл хамт байя гэд бүр нэг санаа амар сууж байлаа шүү дээ. Гэнгэхэд миний хөө. Ээж нь чамд нэг дүү бий гэж ярьдаг байсан да. Тэр дүү чинь... Тийм ээ. Тэр дүүгийнхээ сургыг гаргаад хэн байсныг нь олж мэдээд ирлээ дээ ээж минь. Тийм үү. Та бид хоёр ч юугаа мэдхив дээ. Гэхдээ л амьд минь явхад сэтгэлийн там болсон мэдээд уулаад л ирлээ. Яа бурхан минь. Настай болсон таныгаа гэдэл хүн эргээд ирлээ. Тэрнээс биш тэр холын тэнгэрийн хаяа руу алга болчихмоор л байлаа. Тэр болгон хүнд таарад байдгүй хэцүү хөв тавлан хүүдэн тохиолдсон байжээ ээж минь. Яцаата би ч гадуур гарч явах ажил амжуул хийдэ. Гэхдээ ер нь мөчр төгөөд ирдэм билүү? Ойрноос өөр борооч хинцтэй байна. Юу? Юун ту? Гот та хоёр чинь энд ирэхээс өмнө уулзчихсан байсан хэрэг үү? Гөөрөө тэгээд энэ замлан яхаар надад юу ч ярьдаггүй юм? Гөө уулзалгүй яхав дэ ээж минь. Хүн хотод оюутан болж очиод уулзсан байх шүү дээ. Гэхдээ байна. Гөө арайч дээ. Тэгж уулзаад байхдаа ч яхав дэ ээжээ. Гөө яасан бэ? Бүх юм тэр муу авгаан буруу. Төрүүлсэн үрээ нохоо өнгөлөг шиг төрүүлээд хайчихч гэж тий. Тэрнийн яах гэж ээж минь гэж бодож санаж барааг нь ганц удаа харчих юмсан гэж зүудэлж явсан юм болоо. Танч явда ээж минь. Залмын. Би одоо яаж амьдрах юм бэ? Алмын хөө. Эвдээ юм шиг. Алмын хөө. Занах ус. Миний хөө тайвшир. Юу яриад байгаа юм бэ? Ээж нь мэдхи юм алга. Үш миний хөө. Миний хөө. Ингээд чиний бие зүгээр үү? Би яах вэ ээж? Сэтгэл санаа л авах юм алга. Яах гэж тийм муухай ээжийн хүүхэд олж төрөвдөө? Аав минь ч эрт үгснэ нь болж. Заатай энэ хүмүн нэг л биш дээ. Хий юмд л дайр болчихлаа бололтой. Одоо яадаг хэрэгвэ? Яа бурхан минь. Одоо яавал тэрвэ? Гүй юрн миний хүүд. Тэр хот газар нэг л таарамжгүй бололтой байдаг шүү. Нэг яагаад те миний хүүг анх сургууль аваад хот явхад ээж нь дайтаа өгнөөс асуусан шүү дээ. Яваад димээ л гэж өссөн. Миний хүү яавал гэж гээд л яваад гүссэн. Хичнээн их бэй чинь өгдөж байж нэг сургуулийн дүүр гэдэг. Одоо хардаа. Сураг ажигч үгүй. Хаврын алга болж арай гэж нэг ирэхээр элдвэн дэми юм ярьж ээжээгээ айлгатал. Али бос минь хөө.
Урд галтаар ачаа толгоо хөцөөг нэг сайхан угаагаад сэргээ гэтэр. За тэгий дээ ээжээ. Нэрэл хаг ташсан хүүтэн усанд булхаад ирээ. Бузар минь арилахгүйч арай дээрдэх байгаад. Яа бурхан тэнгэр минь. Та хоёр чинь надад юу доолгох нь нэвэ? Энэ өгөр толгой үхэлгүй өди хөрснөн ийм айхтар юм дуулах гээд байсан юм гэж юу? Ээж минь, хүн ийм л зовлон туулж өдийг хөрсөн бай. Итгэхэд бэрх байгаа үсттэй. Саруул маань, саруул маань миний төрсөн дүү байж гэж би яаж мэдх юм бэ? Энэ хөв тавлын арай л хатуудж байна. Бурхан минь, бурхан минь. Надад одоо ер нь таан чиг алга таалга алга. Гүн, гүн нэр бид чинь аригчтэй. Ямар хөвлийн үрээр ийм хичээс төрдөг байна. Хот ротуутагвэл намаг өндөр өгөөд өгөөд говийн нэг аймаг руу алга болсон юм гис. Намаг юм ойлгохтойгоо болох үед өвөө минь таанч бурхам болчихсон. Би гэдэг хүн хар илгийн хүний гар дээр өсөж өдий хөрсөн хүн шүү дээ. Аавынхаа өдрийн тэмдэглэлийг олтлоо хаан төрсөн хэний хүүхэд болохоо ч мэдэхгүй л явлаа. Аав минь хоёр хүмүүс гээд л бичээд байсан байдгийг би хинээс ч асуух хүлээд төрсөн нутгатаал ямар ч байсан очий гэж хийдсэн. Ах дээрийн хүрээдэр нь ийм амархан ахыг олчих юм гэж хэн мэдлээ? Ах дүүгээ асуух нь байтгаал өссөн хүн дээ би. Азар өндөр өвгийн өргөмөл дүү буурай минь сайн хүн байсан юм да. Намайг өдий зэрэгт хөргөссөндээ илүү ч үгүй дутуучгүй хайрлсан. Настай хүн хөөрхи өөр яах вүлээд? Төрсөн ихээс минь хавгүй илүүл намайг гэсээр насан эцэс болтлоо зүтгэсэн. За бүсгүй амтныг муу хэлээд яах. Хов тавилна нь тийм зурагтай. Ухаан нь хэмжээтэй байсан байгаа үстэй хөр. Ката мандах минь одоо яах болж байна таминь? Ямар азар ингэж эрүүл сар бол төрөвдөө. Бурхан л ивэж дээ. Ганц тайвшрах юм хүмүн л байна да ээж минь. Азар хүмүн саруулын хүү бишээ. Нүгэл түүн хүний сайхан охиныг амьд минд хань ижлээ хийгээд аваад явах заяагүй байсан юм байлгүй. Хүүгээ төрүүлээд тэр минь эмлэхт өд болсон юм. Тэгээд л үлгийтэй хүүхэд тэврээд оюутны байранд хоцорсон надад хань бараа болж хүүг минь харалцаж байгаад саруул маа надад тасчихсан хэрэг. Яа бурхан байна. Гүнчин. Чичи ер нь юугаа яриад байгаа хөөхд вэ? Өдөө болтол ээжтэй хэлэхгүй яаж байгаа хүн бэ чичнэ? Би ч гэж нэг би ганцхан сартаа улаан нялзраа юм тэврээд ирэхт нь бөөн хөл хөөрцөг болоод л аваад үлдсэнээс биш яав ивч гэж асуусан юм байхгүй. За да тэгээд энэ хүүхдүүд чи ер нь намайг хүний дайтай боддог ч юм уу да хүч юм уу? Замлаан. Миний дөө одоо гуруулаа яах вэ? Яаж гсэн хувь тавилантай гэхээр ийм байдаг байна. Саруулыг хайж би тэнгэрийн хаяа хүртэл явлаа. Ээж нь нялх байхад нь орхиод явсан айл нь дамдин гэж байдгийн бэ.
хотод найздаа захаа үлдээгээд л явчихч. Уулзаж чадсангүй. Гүй тэгэд уулзаад чи яах юм? Уулзаад ярихаас илүү тийм нэг захаа үлдээсэн байналаа. Гүй уухаастаа тэр дамдын гэдэг айлынхын сургыг чи тэгэд гаргав уу? Саруул минь тэдний дэл байж таарлаа да. Гаргасан гэж гаргасан. За тэгэд нэг муу ёрын газар зусаж байгаад аянганд нэргүүлээд тэр айл дууссан юм байна лээ. Тэр газрын нэр нь ямар эвгүй гэж бодно. За бүүн дэрсний адаг. Нутгийн айл амтан дайжаад эзгүй зилүүд газар байдаг юм лээ. Бурхан минь. Бурхан өршөг. Мэдхгүй юм даах минь. Энэ хорвоо дээр ээжтэй хаягдсан орой ганц амтан л гэж өөрийнхөө хувьцаанд гомдож явлаа. Тэгтэл бүр дүүтэйч ахтайч байж аавынхаа нутагт ирж явж ил гуниг тунарсан энэ мэдээг олж сонсговчртай байж тээ. Учрыг олохгүй болтлоо төөрмөр хөв тавлантай уус юм а бид гурав. Ах нь амьдрдаг л байх та. Тэгээд ч үкснээс үлдсэн ганц хүүгээ настай ихтэй орхиод бас нэг гашин хөв тавлангийн шанг таталтай нь штэ. Гэхдээ л төрсөн дүүгээ танилгүй хэдэн жил хамт амьдрсэн гэж бодохоор амьсгаад авчтаад сэтгэл урагдаад байх юм а. Таны бүрөө гэж юу ах вэ? Бидний ээжил ийм ээдрээтэй гашин тавланг бидэнд өгчгэж хоёрын хоёр нь ялах хөөхтэй нэг нь хар илгийн хүнд өрчлүүлж уул усны мохорд орчихад нөгөөг нь өнөө маргашгүй уусан өвгөн хүнд аваачиж өгч хүн танихгүй хотроонд үлдээгээд үгүй тэгэд явах мөрөөрөө явахгүй дахиад нэг хөөхтийн хувьцаагаар тоглосон байх юм. Үгүй ядахтаа хоёр ахт нь дүүчин энэ шүү гэд хөтөлж ирээ танилцуулсан бол ийм юм болохгүй л байх байсан да. Тийм биз дээ хаа? Тийм ээ. Ээжтэй л гомдох ихэр гомдож байна да. Ээж хүн ийм байдаг гэж би үлгэр домгоос сонсож байгаагүй юм байна. Харин тийм ээ. Бүх юм учиртай. Урд насны үеийн үр төлөөс гэж нэг юм байдаг юм шиг байна өө. Аав минь зэргээс эрэхтэй л ээжийг хэл өггүй хаанхын хиний үр болохын ч мэдэхгүй шахамл дагуулад ирсэн гэсэн. Дараа нь би аавынхаа адил саруулыг таньж мэдлгүй асууд сургалдлгүй дагуулад л ирсэн. Ер нь тэгээд насан туршийн ханаа сонгоно гэдэг энэ амьдралын эхлэл байдгийн байна шүү дүүмэн. Үр хойчдоо хатан дээр цусаараа сэйлж үлдэмээр захаас энэ л юм байна. Хилээд ёо. Хиний үр, хиний удам, хиний ямар хамаатай юм бэ? Таарч тохирч л байвал гээд хайртай дуртай гээд амьдрах гэж зүтгэдгийн цаана мөн ч их учир утга байдаг юм байна. Ураг удмынхаа тухай газрын үндэс шиг салаалж мөчрөсөн түүхийг оргодол босвол байсан ч хулгайч дээрмчин явсан ч үнчин өрөөс нь зүдэрч зовж хаа сайгүй тинж амдирсан ч үр хүүхэдтэй өөрийн удам судар амдирсан түүхээ хилж ярьж бичиж зурж үлдээхийн үнцнийг мэдэхгүй болгаар хуйлэрэн боссон амьдрал хувь тавлангийн гашуун шуурганд бид үртчээ дүүм. Даанч харамсалтай. Аудуур хэсэг Тэнгэрийн хаяа руу.
За миний дөө. Сайн яваарай. Намар ихнэр хүүхдээ аваад хүрээд ирээрэй заа юу. Ах нь энэ жилээс багшлахаа болохоор шийдсэн. Тэж төрүүлсэн ээжээс минь илүү намайг гэж насаараа ганц би миний төлөө зүтгэсэн. Хүүгийн минь өсгөж өгсөн. Буурал ихийгээ хідэн малаа дагаж өөрийн таавараа амьдрахт нь дим тус болж л багч болов ачийн хариулъя та. Миний ах сэтгэлийн их тэнхээтэй байна шүү. Засч залруулж болдгоо хов тавланг яалтаач вүлээ. Хүүгэл ухаантай сэхээтэй удам судраа мэддэг хүн болгож өсгөөрэй дөө. Дэгнээ. Ах нь хүүгээ хүний ухаан суугаад ирэхээр нь дагуулж байгаад ээжийнх нь ах дүү нартай танилцуулнаа. Тэгэр сая хотод очиод тэд нартайгаа уулзаад ирсэн. Хөөхи хүүг минь ээж нь өөд болоход чамаас оллоо гэж үзэн ядаа занад зүхэд ихийнх нь амийг авсан энэ зулбсгаа өөрөө авч өсөг гэдл хоолныч мөнггүй ядуу оюутанд үлдээгээд явсан ус намайг хараад бөөм баяр хөл хөөрцөг болсон хүмүүс байсан шүү. За та тэгээд цаг хугацаа бүхнийг эмчилх юм да. Тийм ээ. Цаг хугацаа ямар ч зовлонг мартаг нуулдгүй байсан бол хүндрэлтэн үе олноороо галзуурах байсан биз? Аха. Та ээжийн сургыг гаргасан уу? Ер хаана явдаг юм бэл? Хөрхи. Уха муутай ихийн сэтгэлээр дутмагч төрүүлсэн ээж минь л юмсан. Миний дөө. Энэ захианаас чи бүх юмний учрыг нь олж мэднэ. Гэртээ очиод уншаарай заа. Би зориуд явхаар чи нөхч байгаа юм. Саруулын бичиж үлдээсэн захиа. Сайн байна уу? Ах минь. Энэ захиаг би танд сэтгэлээ сэмлэж нийтгсэн утсаа нулимсандаа дурж бичлээ. Олон зүйл бичих сэтгэлийн тэнхээ алга. Тийм болохоор тавчхан бичлээ. Та бит хоёр төрсөн ахトゥ хоёр юм байна. Гэхдээ би хятад эцэгтэй. Хятад хүний хаягдсан хүүхэд. Амар. Бүр галзуурмаар байгаач. Ээж минь намайг 3 настай байхад бүр тэнгэрийн хаяанд байдаг малчин айлд үлдээгээд хятад нөхрөө дагаад явсан юм байна. Далаа шиг улсын шороо шиг хүн замд хов тавлантайгаа уусан оцсон мэдтэй. Олгээд ч олдохгүй. Олохгээд ч хэрэггүй. Тим ээж бидэнд хэрэггүй. Бидэнд гэсний учир нь танд дүү, надад ах би. Нэрийг нь Замлан гэдэг. Яг тантай адилхан сайхан хүн байна лээ. Би зөндөө харсан. Дэрэгдүүр нь хүртэл өнгөрсөн гэж 2 хөөрхөн хүүтэй хүүхдүүдтэй хайртай сайхан их нэртэй. Та хотод ирвэл хөдөө аж ахуйн их сургууль дээр очиорой. Тэр сургуулийн багш нь
харин намайг битгий хайгаарэ. Би тэнгэрийн хаяа руу явлаа. Хүүд маань ээж нь хайртай байсан. Хайрласаар л байгаа. Ховь тавлан ивэвэл сэтгэл зүрхний шаналанд хуй салхи намдвал уулцнаа. Хамгийн дуртай үлгэрийг нь ярьж өгнө гэж хэлээрээ. Би танаас нэг зүйлийг зориглон гуй. Та ухаантай хүн. Замлан ахыг олж уулзаад миний гуйлтыг заавал биелүүлээрэй. Явуулын ихийн сэтгэлгүй мунхаг эмхтэй үлдээгээд явсан юм гэж атлалгүй. Хүний хүүхэд гэж өөлөлгүй. Өсгөж өгсөн аав ээж хоёрынхоо бурхан болсон газар. Дүүн хитэн мод тарьсан. Монос гэдэг мод. Тэнгэрийн дор тэр монснууд цэцэглэж Бурхнаас илүү ачлалтай тэр хоёр сайхан буурлын сэтгэлийн өнгөтэй цагаан цэцэг говь нутгийг бүрхэн ургаасай гэж дүүн хүсэж байна. Бөөнд ирсний адагт чөтгөр байдаг гэж биш. Цав цагаан сүү шиг цагаан цэцгэс ургадаг гэж хожмын өдрүүдэд яригтаасай. Энэ л миний цорын ганц хүсэл. Ийм болохоор ах нар минь жилдээ ганц удаа эргэж тойрч байгаарай. Миний моноснуудыг. Ах минь, би таныг зөвхөн дүүгийн хайраар хайрлаж байсан гэдэгт итгэхийг хичээгээрэй. Бидэнд ийм гашуун хувь тавилан оногдуулсан хинч байсан. Битгий муугар бодоорой. Энд тэнд тарсан цэцгээч орхиод явдаггүй байхад хайраас ургасан хүүхдүүдээ орхиод явсан ээжийг яалтай чүлээ. Ингэж бодгол хамгийн гашуун байна. Баяртай. Та бүхэндээ сэтгүүлч яруу найрагч Балсангийн Лавсрангийн Тэнгэрийн хаяа руу радио жүжиг сонсголоо. Найруулагч Инх Төвшин, жүжигт оролцсон Монгол улсын соёлын гавьяац сэтгэлтэн Билгэ, Од Баяр, Сэн Даяуш, Анх Холд, Ган Төмөр, Сэвэлмаа.